Юу яцгаан Кайрос, бүгдэнд нь энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгээд сая Monster дээр дөнгөж сая нэг бичлэг орлоо. Тэгээд тэн дээр хэдүүлээ анхны feeling ээрээ бас reaction хийгээд, review хийгээд бичлэг хий гэж бодоод ирсэн байна. Тэгээд олон үггээр шууд эхлүүлцгээе те. Зя. Бэн тавьсан байгаа. Хангай дайсан гэдэг нэртэй нэрлсэн байна. Энэ хүү Monster Live. Тэгээ бусад production бол бүгд мэдж байгаа шүү дээ. Monster-ын да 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 ба ажилласан. Энэ да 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 гэдэг. За. Хангайг юу гэх нөө яасан байх нь харцгаая. Yeah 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 Monster Live 2020 Sunny Side Хангай for real. Yeah. Let's get it. Нөгөө юутай хамт хийсэн юм шиг байна те. Сетогийнхтай хамт хийгээд Сетогийнхыг эхлэж цацаа, тэгээ дараа нь хангайхаа цацж байгаа юм шиг. Нэг газар юм шиг шүү дээ. Яг rooftop дээр. Get it. Get it. Get it, get it, get it. Call on my phone, I'm in my zone. Niggas keep talking shit, but I'm LeBron. Чадсан бол бэр, чадсан бол дар. Миний хүмүүс Escobar. Гар түлэм hot, их шиг л not. Миний охид, миний money, миний ногоо, миний ягаан lifestyle, sunny side. Боломжгүй зүйл байдаг бол ганцхан намайг зогсоох. Буруу шаасан писта код нь үргэлж намайг огшон. Болгоомжтой чи хайрцсан дээр хангай одоо догшон. Би энэ тоглоом чинь үрдийн үүр доршон. Микний урд би оч байна. Надаас бусд нь хог шиг байна. Миний хүмүүс gang bang шан. Sunny for life gang gang sign. Цагаа хартал одоо байв. Зүхэн цагийг алтгаас байв. Хүчтэй гихтээ зөөлхөн байв. Цаг нь болжээ бүгдийн банк. Асуудлууд намайг мох байж та. 3000 view тэй. Дайн 307 dislike, 224 like. That's why. Okay. хоохгүй хурцлан алдаа болгоноосоо би хоёрыг суураад сурцсан. Заавал зоов галав даймуу жарахыг би сонглоо. Миний сонгосон амьдрал амар, надад зүгээр тоглоом. Өөртөө итгэж байгаа болохоор шашинд итгэх шаардлагагүй. Бурхан будаа шүт. Ирээдүйн харанхуу карма чамайг цөөхөхгүй бол magic чамайг цөөхөн. Билүү чи бол бизнес инрэл толгой дөхөн. Beast mode үди мело нуусан beat wavy flow. Миний хүмүүс мөнгө толон үнсэн хуулийг бид нар цолон. Өдөр болгон хөгжиж болон, өдрөөс өдөрт хөгжих голон. Хангай хамгийн сүүлийн босс нь, гол дүр биш, би дайсан болсон. За, шууд хэлэхэд бол миний Monster-аас үзсэн хамгийн муу гэх юм уу, хамгийн сэтгэл түрээгүй дугаар бол Хангагийн дайсан гэсэн энэ дугаар байлаа. Тэгээд бас миний амьдралын хамгийн удаан 1 минут 47 секунд байлаа. Би бас хэзээ дуусах нь гэж маш их удаан хүлээлээ. Ер нь бол юу гэх бүх тал дээр маш хангалтгүй, боловсроогүй, яг боловсроогүй хүмүүс зөндөө байсан ч гэсэн суур авьяас гэж нэг хүнд байдаг шүү дээ. Яг хэлэх гээд байгаа санаач гэдэг юм, яг нэг суур суур нэг тийм авьяас, тийм юм ерөөсө харагдсангүй. Миний хувьд бол яг тэг санагдчихэв. Тэгээд над руу бас хэд хэдэн хэд хэдэн шин нэлээд хэдэн хүмүүс бас Instagram-аар юунуудаа явуулж байгаа л та. Бичлэгүүдээ явуулж байгаа л та. Тэн дээр энэ залуугаас илүү, миний хувьд ч та, зөвхөн миний хувьд ч та, тийм энэ залуугаас илүү punchline, flow ч гэдэм үү, илүү авьяастай залуучууд л зөндөө 2 3 харагдсан. Яагаад энэ залууг сонгоод ингэж оруулсныг нь бол сайн мэдэхгүй. Гэхдээ яг Monster-ын одоо энэ Monster Live Season 2-гийн эхэлснээс хойших хамгийн муу оролцогч миний хувьд бол яг одоогийн байдлаар одоо Хангаагийн дайсан гэсэн зүйл shit байла. Тэгээд яг хөө мэдээж хүн цаашдаа юм юмнуудаа хийгээд явбал хөгжих байх. Гэтэ яг одоо бол бэлэн бус болон ямар нэгэн байдлаар болоогүй юм шиг харагдаж байна миний хувьд. Тэгээ та нар бас юу гэж бодож байна? Comment хэсэгт бас санал бодлуудаа хуваалцаарай. Нэ дээрээ юунуудаа хуваалцаарай. Тэгээд би бас нэрээ яаж байгаа шүү. 1000 subscribe-ыг давхаараа над руу явуулсан тэр хүмүүсийн бичлэгүүд дээр илүү reaction хийгээ, та бүхэнтэй бас шинэ артистуудыг хуваалцах маягаар тиймэрхүү бичлэг хийх бодол байгаа. Тэгэхээр subscribe хийгээгүй үзэж байгаа хүмүүс байвал, ер нь хэрвээ таалагдсан бол subscribe хийгээд дараа дараагийн бичлэгүүдтэй ойрхон байгаарай. Тэгээд ер нь сэтгэл гэвэл тийм байна. Тэгээд тийм байна. Тэгээд